байна уу? Байна. Сайн байна уу? Цэцэг маа өгчтэй ярив. Би байна. За, танд өглөөний мэндийг хүргэе. Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа. За, бид нар нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. За. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт охин Алтан Цулаас нь танд зориулаад мэдчилгээ илгээсэн байна. За, хайрт охиноос нь илгээсэн мэдчилгээгээ дамжуулж өгье. Алтан дэлхийд тээж төрүүлсэн ачит ээж минь тандаа би хайртай. Хатуутай зөөлөнтэй амьдралын нугчаа бүрт хажууд минь байдаг. Тандаа баярлагдах шүү ээжэ. Баяр жаргал минь таныг л байхад дүүрч, багтам амжилт минь таныг л байхад илүү өндөрсөж, од хэмэр минь таныг л байхад гялалзаж, оршлон ертөнцийн таныг л байхад дэндүү сайхан байдаг юм шүү. Таныгаа уурлууж, хондоож өссөн болоочлаарэ. Ээжтэйд өрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Тандаа өхөн нь хязгааргүй хайртай юм шүү гэд дуучин дуулмын дуулсан хайртай шүү ээжэ хэмээг сайхан дууг танд зориулсан байна. Бана? Бана. За, хоёлаа дуугаа сонсоод эргээд толбогдъё. Та утсаа битгий таслаарай. За. За. Арван сар тесэн алтан хевлэг тань мөрөө. Амь хуваж төрүүлсэн агуу ачиг тань биш үү? Хайрууны хэж үзээгүй ачтан юм да та. Та яг одоо утастай мэдчилгээ онлайн радиог сонсож байна. Таяг одоо утастай мэдчилгээ онлайн радиог сонсож байна. Миний ээж мөнгөн сар 8 дэлбэ.
Миний ээж Мөнх Тэнгэрийн хатан бүвийн дооныхаа зөөлөн аялгаунд бүтэн нойртой хонож үзээгүй бүлээн сүгэ амлуулж өсгсөн ээжтэй хязгааргүй хайртай юм шүү. Хайртай ээжтэй төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэд хайрт охин Алтан Зулаас хайрт ээж Цэцэгмаадаа илгээсэн мэдчилгээг бид дөнгөцэй хүргэлээ. Эргээд Цэцэгмаагштайг олбогдъё. Байна уу? Байна уу? Байна. За, хайрт охиных нь илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу? Таалаглаа, баярлалаа. За, яг одоо энэ хүмүүс хайртай охин нь хоёулангийн сонсоод сууж байгаа. Охин та хандаж хэлэх үг байгаа болоо? Аа, охин та хайртай шүү. Ажил төрлөө сайн яг. Амьд хүмүүс та хаач яарэ? За, тэгэлгүй яг энэ хүмүүс мэдчилгээ цэцэг маа өчд маа нас гинтийн билег болсон бах. Таныхаа амьдралд энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэ. Та минь бие сайн бодоорой, урт насалж, удаан жаргаарай. Амьдрал нь өргөлж, аз жаргалаар дүүрэн байгээ. Төрсөн өдрөө сайхан тэмдэглээрэй. Бидэнтэй олбогдсонд баярлалаа. Баяртай. Эй, сайн байна. За, баярлалаа.